Улсын хурлын дэд дарга гэрхэн гүшүүд ээ. Тогтоолын хавсралтын нэмэлт өршөлт оруулах улсын хурлын тогтоолын дэсдийг засгийн газраас улсын хурлд 2020 оны 1 сарын 8-ны өдөр үүрэг мэдвсэн билээ. Монгол улсын үндсэн хуулийн 4-р зүйлийн 1-р хэсэгт Монгол улсад газар түүний хэвлэлийн ой ус амтан ургамал болон байгалийн бусад баялаг гагцгүй ард түмний мэдл төрийн хамгаалтанд байна. Ашигтнуудын тухай хуулийн 9-р зүйлийн 9-1-ийн 9-р заалт 11-р зүйл засгийн газрын агентлагийн эрх зүйн байдлын тухай хуулийн 5-р зүйлийн 5-1-р хэсэг улсын хурлын 2014 оны 18-р тогтвол батлсан төрөөс эрдэс баялагын салбарт баримтлах бодлогын 3-7-ийн 8-р заалт Монгол улсын засгийн газрын 2016-20 оны үйл ажиллагааны хөтөлбөр батлах тухай улсын хурлын 2014 оны 45-р тогтоолын хавсралтын 2-60-р зорилтыг тус тус үндэслэн уул уурхай хүнд үйлдвэр яамны харьяанд хэрэгжүүлэгч агентлаг үндэсний геологийн албаг байгуулахаар улсын хурлын тогтоолын дэсдэг боловсруулжээ. Тэр тогтоолын дэсслийг төрийн байгуулалтын байнгаар 2020 оны 1-р сарын 22-ны өдрийн хуралдаанаар хэлцээ. Дэсслийг үйлс баримтлалын хүрээнд дэмжиж улсын хурлын чуулганы нэгдсэн хуралдаанаар хэлцүүлэхэн зүйтэй гэж байнгын орон хурлтанд оролцсон гишүүдийн олох үзсэн болно. Улсын хурлын эрхэм гишүүдээ тогтоолын хавсралтын нэмэлт өөрчлөлт оруулах тухай улсын хурлын тогтоолын дэсслийн хэлцэг хэсэг талаарх байнгын орооны саналд өгөлтийг хэлцэн шийдвэрлэж өгөхийг хүсье. Анхаарал тавьсанд баярлалаа. За тогтсон гишүүд баярлалаа. За хууль санаачлагчийн илтгэл болон байнгын орооны саналд өгөлтөд холбогдуулж асуух